Батхойла чи арх ууцсан байна. Гэртээ арьж амар батхойла. Асуусан асуултанд хариулахын тулд үгээ хэлдэг. Би асуусан хүссэн хамтдаа зөвшөөрсөнгөө. Санал хураая. Санал хураалт явуулъя. Санал хураалт. Санал хураая. Энэ бол иргэдийн төр түмэндээ ихтгэл хүлээлгэн баж сонгосон улсын хурлын гишүүдийн хэрхэн авирлаж байгаа талаарх баримт юм а. Монгол улсын иргэн бүр хуульд захирагдаж явах ёстой. Харин тэрхүү хуулийг улсын хурлын гишүүд санаачилж баталдаг. Тэгэхээр тэд хууль баталдаг дээд байгууллагын төлөөлөгчд учраас амлалтаа биелүүлэхээс гадна олон нийтэд сайн үлгэр дуурайлал үзүүлэх хүчтэй юм а. Гэвч тэдний согтуур чуулганд суух коновчин гишүүн болох хоорондоо маргалдах чуулганы хуралдааныг олон таслах нь энгийн үзэгдэл болжээ. Тиймээс тэднийг хариуцлагажуулах эрхцөө орчин өгүүлэгдэж байгаа юм. Энэ чуднээс өргөдөл гомдлын байнгын орооноос улсын хурлын дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулах ажлын хэсэг байгуулсан байна. Ийм учраас улсын хурлын дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулж байгаа. Бусдын конопыг хууль усаар дарсан тохиолдолд улсын хурлын гишүүнийг эгүүлэн датах, захиргааны хариуцлага тооцох, эрүүгийн хариуцлага тооцох, эрх мэдлээ урвуулан болон хэтрүүлсэн гэдэг үндслээр хариуцлага датах тэр эрхцэн орчныг бүрдүүлэхийн төлөө өргөдлийн байнгын хорооны гишүүд ажиллаж байна. Хуралдаа согтуугаар хүлчүүгээр ирдэг нөхдүүдийг улсын хурлын гишүүнээс эргүүлэн датах тухай хуулийн төслийг бас оруулах ёстой гэдэг талаар ажлын хэсэг бас байгуулагдаа. Зарим гишүүд маань бас хамтаар хуулийн төслөө бичиж байна. Бас өхөө тэргүүтэй тус байнгын орооны гишүүдийн боловсруулсан тус хуулийн төсөлд улсын хурлын гишүүн чуулгандаа хоцорвол хоцорсон 1 минут тутамд 100 мянган төгрөгөөр торгох асуудлыг тусгажээ. Өөрөөр хэлбэл нэг гишүүн 10 минут хоцорлоо гэхэд 1 сая төгрөг төлөх тухай яригдж байна гэсэн үг. Гишүүдийг хариуцлагажуулах асуудал өмнө нь яригдж байсан гэвч газар авч чадахгүй тэгсхийгээд өнгөрсөн. Харин энэ удаа боловсруулж байгаа хуулийн төслийг гишүүд нь өөрсдөө дэмжихгүй гэдэг асуулт гарч ирж байна. Хариуцлагатай холбоотой асуудал ярихаар улсын хурал батлахгүй дандаа хойшин шиддэг. Ийм нэг муухай жишг Монголын төрд тогтцоход удаж байгаа. Гэхдээ шилэн дансны хууль батлагдсан шиг энэ төрийн хариуцлагын тухай хууль улсын хурлын гишүүдэд хариуцлах тухай тооцох тухай хууль тодорхой хугацааны дараа батлагдана. Улсын хурлын хаврын чуулганаар дэгийн тухай хуулийг хэлэлцэн гэлээ. Энэ хуулийг боловсруулах болсон үндэслэл нь иргэдийн хүсэлтэд тулгуурласан гэж байна. Өөрөөр хэлбэл өргөдөл гомдлын байнгын оронд гишүүдийг хариуцлагатай байлгах хуулийн төслийг батлах ёстой гэж олон тооны иргэд хүсэлтээ ирүүлсэн байна.